Улсын хурлын гишүүн Жамин сүрэнгийн Батсуурь 1960 оны 11 сарын 14-нд Дорногов аймгийн Улаанбаатарх суманд 11 хүүхэдтэй малчны гэрт төржээ. Чех улсын Братислав хотын техникийн их сургуулийг барилгын инженер эдийн засагч мэрэгчлэр төгсч техникийн их сургуульд багш Техникийн сургуулийн мэдээлэл технологийн сургуульд дэдэцэг захирал, Чех улсын Фраг хотын техникийн сургууль докторант багшаар ажиллаж байгаад 2000-2008 онд Дорногов аймгийн засаг даргаар ажилласан. Аймгийн засаг дарганараас хамгийн залуу нуулах Батсуурийг Төрсөн нутгаа зорь 2000 он бол говь нутагт ган зууд жил дараалан нүрэлсэн хүнд үе байлаа. Залуу хүний аа гомог сайн эдийн засагч инженерийн арга ухаанаар гялалцад ажиллаж 8 жилийн дотор нутгийнхаа өнгө төрхийг эрс өөрчилж чадсан учраас түүнд Дорноговчууд итгэл хүлээлгэжээ. Орон нутаг бие дааж өөрөө өөрийгөө санхүүжүүлэхэд үлгэр дуурайл болж чадсан засаг дарга гэж Дорноговчууд үнэлдэг. Засаг даргаар ажиллах хугацаанд нь Дорногов аймаг улсаас татаас авахгүйгээр өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг болоод зогсохгүй. Богинохон хугацаанд бүтээн байгуулалтын их ажлуудыг хийж амжуулжээ. Монголын эрчим хүчний төвөлгий, Дорны их говьс төрсөн дайчин давшингуй эрч хүчтэй, Жамин сүрэнгийн Батсуурь хууль тогтоох байгууллагад ч орон нутгийн хөгжил, улс нийгмийн өмнө тулгунцсан асуудлыг шийдэхин төлөө ууггүй ажиллаж байна. Төрсөн өдрөөс төрөлх нутгаа дэдэлсэн түүний сэтгэл хэвээрээ. Нутгийнхны одоо нэрлдэг заншлаар бол гурван баянгийн хөндий гэж нэрлдэг. Тийм одоо нутаг төрсөн. Тэгэхээр одоо ингээд одоо төвсөд байхад бол баян гэдэг нэрлсэн нь бол одоо газрын баялгаар баян өөрөөр хэлбэл нэлээд олон одоо компаниуд нефтийн үйлдвэр байлаа. Одоо ч бас нефтийн хайг бол олзуурлалтын ажил явагдаж байна. За мөн оролцоохон одоо бас урааны том орд газар одоо 12-13 жил Францын компани хайг бол хийсний үр дүнд урааны том одоо орд газар илрүүлж бас засгийн газартай санамж бичиг байгуулж бас энэ урааны ашиглах асуудал яригдаж явах шиг байна. Тэгээ энэ бүс нутаг бол миний төрсэн газар бол үнэхээр одоо Монголын нэг говийн нэг их баялагтай тийм нутаг байсан юм байна гэж би одоо бодож баярлж бахархаж явдаг юм аа. Улсын хурлын гишүүн Жамин сүрэнгийн Батсуурь эхнэр нэг хүүтэй ямар ч зүйлийг хурдан сэтгэж түүндээ хүрэхин төлөө шаргуу дайчаа ажиллаж чаддаг энэ хүн амьдрал дээр тунч энгийн нэг юм. Төрсөн өдрөн тохиож байгаа Дорногов аймгийн засаг даргасан улсын хурлын гишүүн Жамин сүрэнгийн Батсуурт нийт Монголынхаа ард түмний өмнөөс баярын мэнд төргөж ажил амьдралд нь хамгийн сайн сайхан амжилт бүхнийг хүсэн ёроо.